Нара Венчин Гигени Доттор Турин Ховитлан Данзен Лунду, Учигдер Хавдер Сотли Унцини Туботлан Усин Нигдуэр Туумзин Цусни Мгик Сотлас, Чумушил Чудлен Сотлах Туи Уч Лудлих Аджил Читат, Циндайош Порхни Авших Уртесе, Нара Венчин Данзен Лунду Гигентин, Джудто Тернин Йосни Хитин Хамблам, Джадо Римбу Чигин Удерлан Дорсорл Стегенбена. Дэдийн номын багш нарынхаа зааж сургасан эрдэм мэдлэгээ сүсэгтэй олонтойгоо хуваалцаж, өвчин зовлондоо шансан олны сэтгэлийг амарлуулж, нас буян аривжуулж, буян заяа дэлгэрүүлэх Циндайош бурхны авших хүртээсэнд, Игэл ардынхаа эрүүл мэндийн төлөө хорон бүрийг зориулж яваа эмчнэр баярлаж байлаа. Нэтгэхт одоо далайн багшийн дэр гэдэг Санил Овдоо гээд сургууль сурж байгаад, тэгээд амралтаараа төр хугацаанд багштайгаа хамт одоо их орондоо ирлээ. Би тэнд одоо сурж байгаа хугацаанд бол Жодорын Бүчиг гэдэг багчаас Циндайош буюу одоо насны бурхны авшиг аваад тэгээд одоо бясалгал бүтээл нямбан суугаад тарин номынх нь одоо тог үүсээсэн. Тэгээд багш болохоор одоо далайн багш төр бүтээд эдс багш нараас бас тэр Аюуш бурхны тарины дамжлага бол авч исэн байна. Авшиг авч исэн байна. Одоо Циндайош бурхан нь бол одоо насанд барцсаад орсон бол тэр барцсан саадыг арилгадаг. Тэгээд нас урцсагдав. Дээрэс нь одоо сүл дөрөөдсөн шалтгаан байх юм бол юмнаас айц утсан юм уу, эсвэл одоо аз тэр янз янзын хорлын шалтгаанаас одоо сүл дөрөөдсөн юм уу, тэр шалтгаануудыг бас арилгадаг. Одоо эмнэлэгт өвчтэй зовлонтой бас нэм ядарч байгаа хүмүүст энэ авшигыг өгөх юм бол одоо багч болоо одоо сэтгэлийн дэм болоод дээрэс нь одоо тэр насанд одоо барцсаад тэр бүхэн арилаад өвчин зовлонгийн одоо янз янзын гадны нөлөөлөс шалтгаан байсан бол тэр шалтгаан арилаад тэр хүмүүст бол тустай байх юм болоо гэсэн үднэс одоо Циндайош бурхны тарины лүнг бол өгөх гэж байна. Манай эмнэлэг дээр бол ер нь тэр болгон ийм одоо үйл ажиллагаа бол зохион байгуулагдаад байдаггүй. Бид бол ер нь ихэнх хүмүүс маань ихэнх одоо сүсгтэн олон маань бол гэгэн багш гэж сураг ажгийг л сонсч ирсэн болохоос биш. Яг ингэж өөрийн биеэр нь уулзаж тийм ээ өөрийн биеэр нь багштай уулзаж өөрийнх нь энэ айл дүрийг ингэж сонсож байгаа нь бол манай одоо эмч ажиллагсад өвчтөн үйлчлүүлэгчд бол сэтгэл санааны хувьд бол маш өндөр байна. Энэ шиг юм гайхамшиг гэж байхгүй байх гэж надаар дамжуулж ингэж уламжилж байгаа гэхэд бол маш сайхан байна. Хавдар судлын үндэсний төв болон улсын нэгдүгээр төв эмнэлгийн хавдартай өвчтнүүдэд Циндайош бурхны авшиг хүртээсэн гигантэн мөн өдрийн оройн нүхтдэх корпорат зочид буудалд сүсэгтэн олонд зориулан гандан тэгчлийн хийдийн лам нарын хамт ном альдаж нэгэн өдрийг буян номын их хүлд хичээнгүүлэн зориулсан юм а. Тэгвэл гигантэн маргааш өглөө эрдэм номын их орон энтгэг улс руу морилж ажээ.